자, 샘베차노. 자, 뇨트린 온라인 우울증을 해결 би ингээ дахин бичлэг хийж явуулахар шийдлээ. Тоног төхөөрөмжүүд туршиж байна. Тэгээд одоо ингээ өөрөө ганцаараа энэ төрөнд юу ярьснаа эргэж хараад яриад бичлэг хийгээд тавья. За, юуны өмнө би ингээ ярих сэдвүүд нөт тэмдэглэл хийцэн байгаа. За, үнийг нэгэт хий. За, энэ юу ч юм. За, ингэж эхлэе. За, өнөөдрийн энэ онлайн уулзалтанд орж ирсэн. За, цагтаа орж ирсэн тийм ээ. Та бүхэнд баярлалаа. Ер нь дараа дараагийн уулзалтуудыг бол аль болох цагтаа эхлэе, цагтаа дуусгаж байх нь их чухал байдаг байгаа шүү дээ. За, тэгээд энэ уулзалтын хувьд бол ингээд бичлэг хийж аваад хадгалж дахин үзэх боломжийг олгох учраас ингээд бусдынгаа хүлээхгүйгээр шууд бичлэг эхэлье. За, өнөөдөр манай бүлэг бол энэ бүлэгт одоо 100 гаруй ингээд хүмүүс нэгдсэн байна. Ингээд бүх хүмүүстээ баяр хүргье. За, яагаад энэ бүлгийг ингээ үүсгэх болсноо бас тайлбарлая, ярь таниулъя та бүхэндээ. Тэгэхээр сая өнгөрсөн 11-р сард бид нар Номын санч мэдээллийн ажилтны улсын 8-р зөвлөгөө Library Update 2021 гэдэг энэ үйл явдлыг одоо Монголын номын сангуудын консорциум одоо соёлын яам гэдэг ингээ хамтраад олон байгууллага тийм ээ үндэсний номын сан үүрт хамтарч байгаа ингээ зохион байгуулсан. Тэгээд тэр энэ үйл явдлын одоо бүрэн бичлэг YouTube дээр тавигдсан байна. Мөн тухайн үедээ одоо онлайнаар явагдсан, бас заал танхимаарч бас явагдсан байгаа. Тэгээд би одоо энэ сайхан үйл явдалд энэ 8-р зөвлөгөөнд одоо оролцож, өөрийн биеэр оролцож, тэгээд өнөөгийн байдал, номын сангуудын өнөөгийн байдал, соёлын яамнаас авч хэрэгжүүлж байгаа бодлого зорилт. За, мөн одоо дэвшүүлж байгаа санаа оноог ингэж сонссоо. За, ингэхдээ энэ ялангуяа энэ хөл хорой, ковид, за тэгээ ер нь техник технологийн дэвшил, тэр аж үйлдвэрийн 4-р хувьсэл гэж хэлээд байгаа тийм ээ. Тэгээ энэ бүхэнтэй холбоотойгоор ер нь номын сангийн үйлчлэгийг одоо шин шатанд гаргах шаардлагатай байна. За, үүнд одоо юу хийж болох вэ? Ер нь юу хийж байна вэ гэж хүмүүс төрөл бүрийн асуудал дэвшүүлсэн. За, номын санчтаа чадварчлах, номын сангийн одоо нийгмийн үнэлэмжийг дээшлүүлэхэд одоо иргэний нийгэм, хувь хүмүүсийн тэр оролцоог одоо нэмэгдүүлэх гэдэг энэ сэдэв бас яригдсан. Тэгээд тэр дунд одоо Номын сангийн найз нөхдийн холбоо гэдэг энэ үг бас энэ чиглэл бас яригдсан. Тэгээд бид нар одоо Монголын номын сангуудад мэдээлэл технологиг нэвтрүүлэхэд найзууд нь одоо бас анхаарал тавьж, найзууд нь зөвлөж, одоо найзууд нь боломжтой бол хүч, тийм ээ, цаг зав аваа зориулж, мэдлэгээ хуваалцаж байя гэдэг үүднээс одоо Монголын энэ номын сангийн мэдээлэл технологийн найзууд гэдэг энэ бүлгийг одоо үүсгэсэн байгаа шүү. За, ингээд бүлэгтэй нэгдэж нэгдсэн байгаа. Одоо та бүхэндээ дахин баяр хүргье. За, энэ бүлэг бол одоо зөвхөн нэгдчихээр л одоо ингээ бүх юм болохгүй шүү дээ. Тэгэхээр аль болох ингээ үдирдэж чиглүүлэхийн тулд бид нар Монголын номын сангуудын консорциумд одоо үүсгэн байгуулахаас нь ажиллаж байсан тийм ээ. Гүйцэтгэх албанд нь үргэлж ажиллаж байсан манай ган тулаг. Манай нацагдэрч номын сан дээр анх одоо Кохогийн серверийг инсталл хийж суулгаад л тохиргоо дээр хийж өгчээсэн энэ залуутайгаа одоо бид нар саяхан таарат. Би бас энэ санаагаа ярилцсан ингээ ийм бүлэг нэ ер нь яг хуу номын санчтай ингээ мэдээллийн технологи талд нь ингээ зөвлөж чиглүүлж авахгүй бол зүгээр нэг компьютерийн компани ч юм уу програм хэмжээ компани захиалга өгөөдөл боччих юм шиг ихэнх хүн сандаг. Гэтэл энэ чинь системийн онцлог, салбарын онцлог гэж байдаг. Энэ болгоныг бодолцохгүйгээр ингээ шийдэл гаргаад байх нь бас боломжгүй.
Тэгээ Монгол орон даяарх одоо хэдэн мянган номын сан байна шүү дээ. Тэгээд төрөлжүүлээд бол бид бүхэн бас онцлогуудыг ярьж болох бах цааш цааш та. Тэгэхээр ямар ч хэлээ гэсэн номын сан бүрийн онцлог тэг үйлчлэгээний орчин өөр учраас ингээд зайлшгүй юм зөвлж тусалж явах хэрэгтэй байна. Ярилцаж бай. Заавал бид нар тэг чадах юмаа үл хийж болно шүү дээ. Тэг ийм санаагаар санаагаа ингээд гандлахтайгаа ярилцахд бол одоо хоёр талаасаа дэмжсэн байгаа. Тэгээд ерөөсөө бүл бүлэг маань үсээд ингээд өнгөрсөн 2 өдрийн дотор 3 өдрийн дотор ингээд та бүхэн маань нэгдсэн байгаа шүү дээ. За онлайн сургалт маань уулзалт сургалт гэдэг маань ер нь нэг дотроо 3 зүйлийг агуулж байя гэсэн бодолтой байгаа. За нэгдүгээрх нь ийм зүйлийг тэгж хийгээрэй гэдэг зөвлөмж өгнө. Одоо мэдээлэл яг жинхэнэ одоо таны яг сурах гэж байгаа зүйлийг бид нар ингэж хийдгийм аа та ингэж хийгээрэй гэж зөвлөнө гэсэн санаа. За хоёрдугаарт нь энэ бүлэг дотор өрнж байгаа хэлэлцүүлэг яриа тэр зүйлийг бас онцолж одоо яг нэмж хэлэх мэдээлэл юу байна асууж давлах ойлгомжгүй зүйлийг ярьж бай. За гуравт нь асуудал төвшүүлж бай. За яг энэ сар удирдлагач байдгийм үү ийм зүйлийг анхаарья. Хэдүүлээ энэнд одоо гол анхаарлаа хандуулж яриа өөрөөгөө өрнүүлье гэсэн ийм сэдв төвшүүлээд ярилцацгаа гэж бодож байна. Тэгээ яг энэ бол заавал ийм гурван зүйл байна гэсэн утгатай биш. Ер нь онлайн уулзалт сургалт гэдэг маань тийм тодорхойгүй зүйл байхгүйгээр аль болох ийм тодорхой зүйл байлгая л гэдэг санаа байгаа. Тодорхой хөтөлбөртэй бай гэж. За тэгээ өнөөдрийн та бүхэн зааж хэлэх гэж байгаа зүйл бол их амархан. Одоо зарим нь маг за компьютер дээр хэрвээ Facebook Номын сангийн мэдээлэл технологийн найзууд гэдэг групп руугаа ороод та бүхэн энэ баталдны 3 хайлтын даруулны хажууд 3 цэгтэй даруул байгаа шүү дээ. Тэгээ энэ даруул дээр дараад нөгөө нэгт команд байгаа. Тэгэхээр пин групп буюу одоо өөрийнхөө энэ хэрэгжилж байгаа нэгдсэн энэ командын дээр дарыг. За тэгэнгүүт энэ маань хаагчлаа. Тэгээ юу болж цаанаа өөрчлөгдөв гэх сая юм бичиг гарч байгаа л да. Таавал одоо групп хэрэгэлдэг группуудынхаа жагсаалтны дотор одоо энэ группыг хатгахчлаа шүү, тий. Ингээ самбар дээр ингээ нэг үзгэр юм хадаасаар хатгахчдаг шүү дээ. Ингээ жижигхэн цаасан дээр бичээ. Тэрэн шиг үйлдэл хийчихлээ. Өөрөөр хэлбэл одоо нөгөө команд чи өөр болсон байгаа. Unpin group болсон байгаа. Тэгэхээр энэ бол буцаагаа тэр нөгөө хатгсан зүйлээ авъя гэсэнтэй адилхан. Тэгмээ энийг бас монголоор таа хүү юу гэж хэлдгүү тайлбарыг биччихээрээ би сая англи монгол хөлөөл ярьчлаа. За гар утсан дээр ямар байна уу бас би сайн мэдэхгүй байна. Ингээд нөтбүк компьютер дээр үл юм байгаа. Өөрөөр хэлбэл энэ хэрэгжилж байгаа бүлгээ пин болгож хатгаснараа та Facebook-ийн энэ зүүн дээд өнцгтөр байгаа энэ логон дээр ингээд дарахлаар эсвэл ингээд Facebook руугаа оронгууд чинь анх ороход нөгөө таны хэрэгэлдэг бүлгүүд шууд ингээд хамгийн их харагддаг шүү дээ. Одоо ингээд би яг дэлгэцэн солиод харуулъя. Ингээд энэ логин дээр дарлаа. Тэгэнгүүт энэ бол миний би сони хаяг байна. Би ийм нэрээр Facebook-т профайлтай гэсэн. Friends groups гэдэг ингээд доошоо явах юм бол your shortcut дээр энэ номисон мэдээлэл технологийн найзууд гэдэг ингээд орцсон байгаа зү. Тэгэ энийгээ ингээд хараад ер нь ингээд ойрхон байлгаж байж энэ бүлэг дотор маань ямар шинэлэг мэдээлэл орох яав ийв гэдээ ингээ хараад байх юм харахад хэрэгтэй юм уу гэжэл би бодож одоо өнөөдрийн зөвлөгөө өгч байна. А тэгээ ер нь энэ бүлэг дотор орж байгаа мэдээллүүдийг ингэж ямар мэдээлэл нэмэгдв одоо би өөрөө юу хийх ёстой, юу бичих ёстой, юу гэж хариулах ёстой гэдгээ ингэж үргэлж тооцож идэвхтэй байхгүй юм бол бүлэг дотор бид нар зүгээр нэг ямар нэг зүйлийг хүсэж болохгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та ямар нэгэн оролдлого хичээл зүтгэл гаргаж байж танд тэрний үр дүнд нь альва одоо амжилт бүтээл ирдэг ээ гэдгийг та бол ойлгож байгаа. Тэгээ өнөөдөр ингээд 105 members буюу гишүүдтэй болсон энэ хаалттай групп бүгэ ингээд танай номын сангийн мэдээлэл технологийн ажилтан нэгдээгүй байгаа бол нэгдүүлээрээ. Тэгээ бид нар удахгүй энд байгаа хүмүүсээ ингээд бүлэглээд илүү зохион байгуулалтанд оруулнаа. Энэ бүлгээ илүү сайн ажиллуулнаа л гэж бодож байна. Тэгээд бүлгийг ажилуулхад бол админууд буюу одоо энэ тог салж чинь тогийг залгах чараа. Энэ тогийг залгах чинь.
За админ бас буюу модераторуудын оролцоо бас их чухал. За тэгэхээр members дээр одоо ингээд би дараа та гантлаг эдрэг аа бол админаар нэмсэн байгаа. За би харуулъя тийм ээ. За админ мод юм байна. Гант тулгч чонос лавга гана. За энэ бол манай кохо программыг кохо гэж байна харин. Когог одоо Монголд анх тохируулсан бол манай лавга гана. За лифо юу гэдэг программыг одоо боловсруул энийг одоо хэрэгжүүлж байгаа залуу Волвс гэдэг компани баха. Тэгээд энэ компани одоо үүсгэн байгуулагч энэ гант тулгын мань энэ байна. Одоо би админ болоод ингээд итгэвтэйгээр санал одоо бичээрээ. Ер нь энэ бүлгэд итгэвтэй байгаарай л гэж урьж байгаа. За ингээд би өнөөдөр яг одоо энэ цаг мөчид хэд хэдэн админы нэми. За мөнх эрдэнэ гэвэл би бас нэмчихмээр байна. Энэ тодорхой хэмжээнд Монгол Улс Монголын номын сангуудын консорциум гэдэг энэ чиглэлээр одоо удирдах төвчний ажил хийдэг хүн учраас ADS админ гэдэг ингэ нэмчихье. За тэгээд тодорхой энэ мэдээллийг ингэж өөрчлөе, устгахыг ийм хавтас юм үүсгэе, ингэ тгийгээд ингэ санал оруулаад явхад амар болчихно. За доош сингл хаа байна. За мөн одоо миний санаж байгаа энэ дотор ч юм багс. За За тэгээ ер нь ямар ч хүнийг админ болгоё. Би админ болъё гэ өөрийнхөө нэрийг идэл хэлж болно. За тэгэхээр тухайн энэ Facebook-ийн системийг одоо хүн болгон бүрэн төгс хэрэглэх хийг чармайж байгаа хаана ямар боломж байгааг бид нар мэдэхгүй байна. Тэгэхээр энэ админ ер нь бүлгийн админ болно гэдэг бол одоо боломжуудыг нь илүү өн тохируулж тэ тэгээд илүү үр дүнтэйгээр бүлгээ хэрэглэе гэдэг үүднээс л одоо олон админтэй тэгээд нэг асуулт гарч ирэхэд тэрийг одоо сайхан дэлгэрүүлээд явчихдаг одоо хариултыг улам баяжуулдаг байдаг тэ ихтэй байх бүр үүрэгтэй. Тэгээд ийм хүмүүсэл бид сонгож байна гэсэн санаа. Тэгээ манай Монголын үндэсний номын сангаас, тэгээ бусад байгууллагуудаас за би одоо энэ хүнийг энэ ажилд нь админ болгоё гэж байгаа бол та нар хоорондоо сайхан яриад энэ бүлгээ танилцуулаад тэгээ бүлэгтээ нэгдээд тэгээ админ болё гэж хэлж болно шүү. Энэ бол тийм одоо бэгцлэн гэдэг юм уу эсвэл хамтлаг бид нар ярьж одоо энийг үүсгэж байна гэдгээрээ бидний юм гэсэн юм бишээ. Энэ бол нийтийн юм шүү, тийм ээ. Тэгээ аль болох үр дүнтэй хэрэглэхийн тулд бид нэр олоолаа ярилцаж хэлэлцэх хэрэгтэй байгаа. За энэ гişүүд дотор чинь манай хотын төв номын сангаас бивэл одоохондоо энэ төвшин тогтцоогоо харилцдаг. Төвшин тогтцоогоо төр нэмчихье хаа байна. Төвшин За төвшин тогтох гэж орох гэж байна. За төвшөө маань За манай интернет удаан байгаа юм байна. Дэ төвшөө маань За би ер нь энд ингээд админуудыг нэмнэ. За дараагийн ярилцвал бол ер нь энэ бүлэг дотор юу болж байгаа вэ гэдгийг одоо ярилцах тийм зүйл байгаа тийм ээ. Та ер нь нэт жоох уу гэд удаашрал байна. За та бүхэн мэд бол 1 2 3 4 гэж байгаа. Тэгэхээр гэрийн даалгавар нэг нь ямар утгатай, хоёр нь ямар утгатай, ямар асуулт асууж байгаа, гурав дээр нь ямар асуулт танаар ерөнхийдөө харж байгаа. За хараагүй хүмүүс явбал хараарай. Тэг яаж харах вэ гэхээр их амархан шүү дээ. Энэ бүлгийн чинь бүлгээ ингээд дэшээ гүйлгээд үзсэнгүүд яг боёо. Энэ бүлэг дотор ийм бүлхүр үгээр одоо постуудыг ангилж яах вэ гэсэн үг шүү дээ тийм ээ энэ гэрийн даалгавар гэдэг энэ харагдаж байна. Тэгэхээр энэ гэрийн даалгавар дээр ингээ бараг дарахаар
энэ юунууд чинь гараад ирнэ. Ийм хэштагтай постууд. За энэ бол 7 пост. Даалгавар 3 бол нөгөө номын сан мэдээллийн ажилтнуудын 8 дугаар зөвлөгөөний бүтэн бичлэг энэ YouTube дээр тавигдсан бичлэгийг ингэж танилцуулаад энэ үйл ажиллагаанд оролцсон уу? Бичлэгийн оролцоогүй хэн ч вэ? Оролцсон ч вэ? Бичлэгийн бүрэн дахиж үзсэн үү, тэ? Ингээ үзснээрээ одоо мэдээллийн технологитой холбоотой ямар мэдээлэл олж ав уу? Энэ семинараас, тийм ээ, энэ зөвлөгөөнөөс ямар одоо зорилготой болов, ямар асуулт гарав гэдгээ энэ дор ингээ сэтгэлдээ бичих байхгүй юу? Одоо энэ коммент дээр ингээд тухайн хүн ингээ гэрийн даалгавар нь ерөөсө тэгжил хийгдэн коммент дээр чинь. За өөр нэг гэрийн даалгавар нэг гэж энэ бүлгийн гишүүн та өөрийн ажил үйлс хүсэл зорилгоо танилцуулаар гэсэн нэг одоо амархан юм уу наалга байна. Тэгтэл өнөөдөр 15 коммент дээр тийм ээ. Өөрөөр хэлбэл 15 хариулт хүн 15 хариулт өччихэй гэсэн үг. Нөгөө 100 хэдэн хүнээс чинь одоо бусд нь би өөрөө тим гэдэг тим нэртэй хүн байна аа. Би тим ажил хийдгээ. Надад нэг тим хүсэл зорилго байдаг юм аа гэж бичих одоо тагсвар амтлаагаар нёгийг олохгүй байгаа мó гэх тээ. Тэгэд энэ асуултанд хаана хариулж өчгөөхөр энэ коммент дээр өччихнэ штэ. Коммент дээр дараа биччихнэ. За гэрийн даалгавар хаа байна уу? За энд бол гэрийн даалгавар 1 2 3 даа. Энэ яг уу ямар үчиртэй гэрийн даалгавар 1 2 3-ыг хайлт гэж олоод даалгавраа 24 цагийн дотор хийж бүлэгтээ үлдэн шүү, гасагдэн шүү, хийхгүй л гасагдэн шүү гэдэг пост байгаа. За энэ бол биелнэ бас биелж болно л доо энийг өөрөөлөл итгэхгүй байгаа хүмүүсийг 24 цаг гэнэ үү 24 сарын дараа гэнэ үү яг тэр хүмүүс өөртөө гараа авчиж болно шүү дээ энэ заавал бид нар гасаа сүйд болох нь яг энд ингээ тоо эзлээд яах вэ харахад нэг олон хүнтэй тэг чанаргүй байж бүлгээ чанаргүй байлгаж болохгүй тийм ээ за тэрийг ер нь бол яг хүмүүсийг хасч болно заавал тэрч олон хүн бүр итгэвтэй байх нь одоо чухал байна. За гэрийн даалгавар нөгөө 2 гэдэг чинь ямар даалгавар вэ? Та нар санаж байна уу? За нэг нь бол өөрийгөө танилцуулах байлаа. 3 нь бол энэ library update-ийн бичлэгийг үзэх байлаа. За 2-ыг 2 бол энэ чинь шууд харагдахгүй байна. За би 2-ыг нь юу руу ороод 2 нь нөгөө нэг юу руу ороод шууд хэлчихье. Бүлэг рүүгээ оржоод за энийг би одоо бодвол back хийх бах та. Юу бас энийг сайн. За back хийгээд нэг анх бүлэг үүсгэлээ гэсэн нэг бичлэг байгаа. Байгаа. Тэр постны дор би нэг зураг тавьсан шттэ. За одоо та нар харж байгаарай. Та нар ингээд гэрийн даалгаврыг ингээд энд нэг хитгэн пост орсон байгаагаа харжаад энэ олон л доо 7 пост дотор гарч ирэхгүй л байна. За гэрийн даалгавар 2-ыг хайж байгаа. За энэ байна. За энийг харин юу ачаа сая тэнд гарч ирэхгүй лсэн. Тийм ээ энэ created group гэдэг энэ пост байна. Энэ бүлэг энэ дотор гэрийн даалгавар 2 гэд энэний нэг хамгийн ихэнд бичсэн байсан. За энийг харин илүү таа бүхэнд харагддаг болгох хэрэгтэй юм байна. Ойрхон шиг. За энэ дотор бичсэн байгаа. Хүмүүс ингээ гэрийн даалгавар 2-оо хийя гэдэг ингээ бичсэн байгаа зүйл тийм. За энэ бас л 14 коммент ирсэн байна. Өөрөөр хэлбэл 14 хүн хариулт илгээсэн л гэсэнтэй баг адилхан. За гэрийн даалгавар 2 бол энэ бүлэг ямар байгаасаа гэж хүсэж байгаагаа энд сэтгэгдэл бичээрэй. Ер нь одоо зөв буруу гэдэг хүсэл байдгүй учраас одоо төтө үчээрээ гэж бичсэн байна тийм ээ за тэгээ энийг би энэ хавьд edit хийгээд оруулж болдго юм уу би хараах юм edit post topic гинэ edit post topic гэдэг чинь энийг л нэмэх юм биш тэгэхээр биш л байна да за энэ нөгөө энэ автоматар өөрөө үүссэн зүйл учраас гардгүй юм байна та нар яг энэ гэрийн даалгавар гэдэг дээрээ түрүүн гарч ирэхгүй л байсан тэгээд яагаад гэрийн даалгавар. За энийг ямар ч ус ингэ мэдээд авчихлаа. За дөрөвт даалгавар нь юу вэ нүг бас та бүхэн хайж олоод үзээрэй. Ер нь бол дөрөв
За энэний дор ч нь юу бичиж болохгүй. За тэр бол гарч ирдгүү юм байна. За өнөөдрийн энэ онлайн одоо уулзалтын маань гурав дахь зүйл бол миний төвшүүлж байгаа санал болгож байгаа одоо зүйл бол нэг бүтэд уншигч бүртгэлээ яаж онлайн болохгүй гэдэг талаар одоо дурчлаг мэдлэгээ солилцмоор байна. Тэгээ яг уншигч бүртгэл гэдэг чинь бол та бүхэн бид нар бүгдээрээ л мэдж байгаа нөгөө заавал нэг бичиг баримт үзэж энэ хүн ийм хаягн дээр байдаг те ийм ажил хийдэг ч гэдэг юм уу нэг тухайн хүн дээр ингээд дараа нэг бараг л асуудал үүсгэхээр тэр хаягаар нь явна л гэдэг ийм санаагаар ер нь голцоо уншигч бүртгэлийн тэр мэдээлэл шалгагддаг шүү дээ. Тэгэхээр уншигч бүртгэлийг онлайн болгочоод яг хөө шилбэл би хотын төв номоос ангийнхантай ингээд төвшин дотготойгоо санал солилцоход одоо ийм Монголиа хэрэглэнэ л гэж ийм Монголиа системийг ашигланаа энийг ашиглаж одоо үйлчлэгээ захимжуулна уншиж үртгэлээ захимжуулна л гэж байгаа. Тэгэхээр санаа нь бол одоо тухайн хүний бүрт номоос нь бүртгүүлж байгаа хүний хаяг адресыг номоос нь бараг асуух шаардлагагүй гэсэн үг юм шүү дээ. Уул нь бол юу гэхээр тэр хүн өөрөө нөө ийм Монголиа систем дээр баталгаажилт нь хийчихсэн байгаа. Би бол ийм хөөнгө гэд би чи ингээ гар утсаараа код мод өгөөд банкныхаа харилц данс масаар баталгаажилт хийгээд орцсон хурууны хэмээгээрээ бараг. Тэгээ тийм хүн номоос нь бүртгүүл яагаад тэр ийм Монголиа системээр ороод ирэхэд дахиад бичиг баримттай нь таны гэрээ хаяг зүв байна, энэ зүв байна гэдэг баталгаажилт хийгээд эхэлхийл юм бол энэ уншигч бүртгэлийг одоо онлайн болгосон гэж хэлэхэд хэцүү байхгүй юу? Захимжуулсан гэж хэлэхэд. Ялангуяа ийм Монголиатай холбовсон гэж хэлэхэд. Тэгэхээр энэ захим систем бол өөрөө өөрөө одоо баталгаажилтаа хийхийг одоо тэр хүмүүсээс шаарддаг байгаа. Яг нь мэдээж хэрэг хяналт гэдэг зүйл байгаа. Харин шууд одоо онлайнаар бүртгэж байгаа үедээ хүнийг та бичиг баримтаа заавал ингэх ёстой, авчрах ёстой ч гэдэг юм уу, дахиж авчраад энэ бүртгэлээ баталгаажуулаарай ч гэдэг юм уу, ийм юм бол жоохон хүндрүүлэх юм лүү, яах юм бол би сайн мэдэхгүй. Энэ талаар л одоо ярилцъя гэж би төвшүүлж байгаа юм. Энэ саналыг төвшүүлж байгаа юм. Тэгэхээр өнөөдөр ингээд онлайн уулзалтаар би ерөнхийн нэг юм араам маань гараад ирж байгаа гэж бодож байна. Тэгээд уулзалт болгоно 20-30 минут үргэлжилж бай, тий? Нэгдүгээрт нь та бүхэн юм зааж өгч, нэг тодорхой хэмжээ энэ юмыг ингэж хийдгээм а гэдэг заая. Яг өөрөө л шууд гараар чи гүйцэтгүүлэх юм гэсэн үг. Тэгээд өнөөдөр бол би тэр группэ пин хийгээрэй гэдгийг хэллээ. За 2 дугаарт нь манай энэ бүлэг дотор юу өрнж байна вэ? Хаанаас юу үүсэх вэ? Хэн юу нь бүлэг дотроо одоо ямаа ойлгох гэдэг юм уу? Уншихад олоход хэцүү байна уу? Энэ бүлгийн одоо аль хэсэгт нь юу байгаа гэдэг ийм зүйлээ хоёрт нь ярьж бай. За 3-т нь тодорхой нэг одоо зорилгын төлөө юу санал дэвшүүлээ. Тэрнийхээ шийдэл гарц гаргалгааг ярилцаж байя гэдэг ийм л одоо бүтцтэйгээр захим уулзалтаа хийж байгаа гэж хүссэн байгаа шүү. За ингээд өнөөдрийн уулзалтыг өндөрлөө. Би энэ бичлэгийг одоо үнэхээр би хийж чадсан байх гэж найдаж байна. Энэ бичлэгээ одоо группдээ тавья. Тэгээ ер нь дараа дараагийн уулзалтуудыг өөрөлт ингээд бичлэгийн тавина л да. Тэгэхгүй л бол одоо технологи хэрэгсэний ач тус гэж юу аах вэ? За ингээд бүгдээрэнд нь анхаарал тавьсанд баярлалаа. За тэгээд саяны зүйлүүдийн аль болох системд оруулаад дараа дараагийн онлайн уулзалт сургалтаа өтөхтэй байгаарэ гэж хүсэж байна. Та баярлалаа.